Hi guys, хатар байна. Энэ видеогоор би та бүхэнд хэрхэн байнга өндөр дүн авч амжилттай суралцаж байх талаар маш том гурван зөвлөгөө хүргэх болно. Энд гарч буй мэдээллүүд нь яг амжилттай сурч байсан суралцагчдын бодит кейсүүдийг оруулснараа маш онцлог. За ингээд шууд сэдрүүг орцгоё. Эдгээр зөвлөмж нь гэвэл орч болох чадлаараа бүх татлах хичээлцүү. Энэ үнэхээр шахсан эсвэл бүр биелүүлэх боломжгүй санагдаж байж болох ч давтлах хичээл цуснаар та бүхний бүх хичээлдээ A авах боломж бараг 80% нэмэгддэг. Өндөр дүнд дүнтэй олон хүүхдүүдийн нэгийг угаасаа маш өр дүнтэй гэдэг санал нэлдэг. А тийм ч учраас би энийг 1-дүгээрт оруулсан. Яагаад вэ гэхээр 1-дүгээрт хүн хичээлийг ямарваа зүйлийг олон дахин давтаж байж илүү сайн сурж ойлгодог. А тэгээ 2-дүгээрт давтлах хичээл цууснаар та бүхэн хичээлээ илүү гүнзгийрүүлэн үзэж яг үзэх ёстой агуулгаа мэдчихсэн байхаас гадна шалгалтандаа орохдоо мартахгүй. Тэгээд бас багш нар чинь та бүхний хичээл хөдөлмөрийг илүү өндрөөр үнэлж та бүхний одоо сурлагыг илүү өндөнг илүү өсгөх боломжтой гэсэн үг. 2-дүгээр зөвлөмж нь гэвэл багш нараасаа хичээл үеэр бас тарсны дараа байнга асуулт асууж байна. Энэ чамайг маш идэвхтэй болгож багш нарт чинь харагдуулдаг. Угаасаа ч идэвхтэй болгоно. Аа бас өөр гол ашиг тус нь юу вэ гэхээр багш нар чинь бас хүмүүс тэд өөрсдийнхөө цагаа гаргаж хийсэн хичээлүүдийг бас үнэлүүлэх хэрэгтэй. Аа энэ хэрэгцээг нь та бүхэн ингэж хангаж өгөөд бас идэвхтэй хичээлүүдийг илүү сайн ойлгоод асууя гэсэн хүсэл эрмэлзэлтэй байх нь та бүхний одоо багшртайгаа ойртох харилцааг илүү татна болгож өгдөг. А энэ байдлаараа та бүхэн өстэй багсаар байгаад одоо багшийн пэт болно гэх юм да. За, 3 дахь зөвлөгөө гэвэл өөрингөө өдрийн цагийн хуварыг гарга. Ингэснээр чи яг хэдийн үед хичээлээ илүү үр дүнтэй давтаж болохоор байна. Тэрийг ойлгоход илүү түгэн болно. Гэртэ очингууд чамаа гээж авчин гэрээ цэвэрлэл гэдэг ч юм уу тий. Тэдгээ та бүхэн цагийн хуваар гаргаснаар цогцоллаад дараа нь яг хэдэн цагаас хэдэн цагийн үед гэсэн тодорхой заалт гаргаж өгснөөр яг одоо хичээлээ буюу гэрийн даалгавраа үр дүнтэй яг цагт нь хоцролгүй дуусгах боломжтой байдаг. Ингэснээр та бүхэн цагийн менежментээ багасаа шууд хөгжүүлээд явчихна гэсэн үг. Дараагийн зөвлөгөөгөр уулзцгаая. What was that?